За тэгэхээр энэ хуулийг батлахын өмнө бас бэлтгэл ажил зайлшгүй шаардлагатай байгаа. Ер нь яг одоо энэ өргөн барьж байгаа яг энэ хуулиар болохоор ирээдүйн өв сангийн энэ өнөөдрийн байгуулагч байгаа энэ хууль байгуулах батлуулалт байгуулагч энэ сан маань одоогийн хүний хөгжил сангийн орлогын их үүсвэрт тулгуурлан байгуулагдана гэж байгаа байхгүй. А гэтэл одоогийн хүний хөгжлийн сан ч нөөрөө 1 тэрлион төгрөгийн өртөө. Энэ хүний хөгжил санг одоо санхүүжүүлэх гээд Монгол Улсын засгийн газар чинь гадаад дотоодоос ингээд бахан бонд урт богн хугацаатай бонд гаргаад ингээд нөх хөхт юм ингээд тараагаад өгсөн. Ийм л зүйл байгаад байна шүү дээ. Тэгээд яг хөө сангийн амныхны хийж байгаа тооцоолоор бол 2018 оноос бол нэг жахан хөрөмтлөл үүсэх байх. Жилийн 300-аас 400 сая долларын хөрөмтлөл гэж төсөөлж байгаа юм байна. Их өөдрөг төсөөлөл байна. А гэтэл өнөөдөр энэ бодит байдал чинь одоо яг 2015 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэл 17 оны төсөөлөл чинь маш одоо гутранг төсөөлөл байгаад шүү дээ. Гадаадын нийт бүтээгдэхүүн чинь 4.6 тэрбум долларын бид нар хөрөнгө оруулалт татдаг байсан бол энэ 12 дахин унтсан. Өнөөдөр 400 сая доллар төрөхгүй байж байна. Эдийн засгийн өсөлтэй чинь одоо энэ оны төсөлөөр 3.5% эдийн засгийн өсөлттэй ийм эдийн засгийг бид нар хүлээж байна. Нөгөө том төслүүд нь бүгдээрээ гаццсан. Улс төрчд нь өөрсдөө энэ дээр ойлголтгүй нэг ийм зөвшөлтөд ойлголтгүй болсон. Энэ бүх юм чинь хоорондоо уялдаа тахгүй. Тэгээ сайлаа бэлтгэхэр саваа бэлдэе гэж яриад байна л. А нөгөө талдаа бид нар хүнжлийнхээ хөрөөр хүлээж ийх хэвээр шүү дээ. Хүнжлийнхээ хөрөөр хүлээж ийх хэвээр. Энэ хүний хөгжил сангийнхаа одоо 1 их 80 төгрөгийн 1 тэрлийн төгрөгийн энэ үрийн асуудлуудыг бид нар нэгдүгээр яаж шийдэх вэ? За хоёрдугаарт нийгмийн даатгалын сан байна. Нийгмийн даатгалын санд бас 8 их 80 төгрөгийн үрийн асуудал байна. Хий хоосон бичлэгтүүд хийсэн. Хэрэг бид нар нөгөө 1072 ширхэг хөвцааны 1 сая төгрөг гэх юм бол дахиад 1 тэрлийн төгрөгийн асуудал. Ингээ 10 тэрлийн төгрөгийн асуудал өнөөдөр бодиттой үүссэн байна гэхгүй дотоодын үр. Тэр энэ асуудлуудаа бид нар яаж шийдэж цаашаа энэ сангийнхаа их үсрүүдийг ямар их үсрээр шийдэх юм бэ? Яаж хөрөмтлөл бий болох юм бэ гэдэг энэ арга замаа бид нар тодорхойлох хэрэгтэй байхгүй юу? Энэ би мөрөөдлийн ийм хууль битгий болчихсон гэж би бодоод байна. Одоо бол яг үнэн байдлаа бол бид нар яг үндсэндээ урт хормоогоо авч хойдормоогоо нөхөд амьдрж байгаа шүү дээ. Тэгээ ирээдүйдээ бас нэг ийм мөнгө төөрөг олох юм байна. Үнэхээр сайхан төсөөлөлттэй байна. А гэхдээ бодит байдал дээр хөрсөн дээр буухаар эн чинь ийм бодиттой тоонууд биш байгаад байна шүү дээ. Яг хүлээж байгаа гүйцэтгэл чинь хүлээж байгаа гүйцэтгэлийг чинь харахаар яг энэ нөгөө сангийн яамны одоо төсөөлж байгаа 300-аас 400 сая долларын бодиттой орлого орохгүй шүү дээ. Уул уурхайн салбарч хэд дахин унтсан. Агссан эдийн засаг одоогоор ингээ агсч эхэлж байна. Нөгөө талаас энэ сангийн шин сангийг их үүсвэрийг бий болгоход одоо шин татвар үүсгэж болох юм шиг нэг ийм заалтын хуулийн юм дээр явж байгаа л да. Хизээч одоо энэ ирээдүйн өв сангийг их үүсвэрийг шин татвар үүсгэж ингэж их үүсвэр татч болохгүй. Энэ бол болохгүй. Энэ бол аюултай. Дахиад нөгөө манай гадаад дотоодын хөрөнгө оруулагч нарыг ихтгэл алдрах ийм л одоо мессеж болно шүү. Энэ бол их тийм эмзэг мессеж гэж хэлэх. А өөр нэг асуудал бол яг энэ дээр одоо бид нар бас холиод яриад байна л. Temasek гэж нэг яриад, Sovereign Wealth Fund гэж нэг яриад. Sovereign Wealth Fund чи яг энэ баялагын сан. А Temasek чин бол яг төрийн өмчийн менежментийн компани л модель үүч шүү дээ. Тийм учраас энэ юмнуудаа бид нар ойлгох хэрэгтэй. Баялагын сан бол би Sovereign Wealth Fund гэдэг тэр модельөрөө тэр практикараа явах хэрэгтэй гэж бодож байна. А энэ Эрдэнэс таван толгой Эрдэнэс эмжээлгээд энэ хувьцаануудын асуудлууд бол яг тэр Temasek хэлбэрээр төрийн өмчийн одоо менежментийн асуудлуудаараа хийгдэж явах хэрэгтэй. А нөгөө талаасаа яг энэ сан бий боллоо гэхэд энэ сан маань энэ сангийн менежментийн асуудлууд яг олон улсад яг ямар практик байдгийг яг тэр практикийнхаа дагуу явах хэрэгтэй. Яг өнөөдрийн өргөн барьсан энэ хуулиар бол маш их ойлгомжгүй зүйлүүд байж шээ. Корпорацийн удирдлагууд тэр нэг ихе Монгол банкч удирдах юм шиг ийм ойлгомжгүй зүйлүүд болохгүй. А хамгийн сүүлд нь бол тогтворжилтын сан гэдэг асуудлыг нэлээд ойлгомжтой. Энэ хоёрын уялдаа энэ төсвийнхаа бодлоготой нэлээд уялдсан ийм хууль бол батлаж гарах хэрэгтэй. Энэ бол нэлийн түүхий одоо хуулийн төсөл өргөгдсөн байж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол цаг хугацааны хувьд бол бид нар өнөөдөр энэ үүссэн үр дэлийн асуудлуудыг бүгдийг шийдвэрлэж, дараа нь энэ сангийнхаа их үүсвэртэй болсон тэр үед энэ хуулийг батлаад явах ийм одоо байсууртай. Тэгээ дэмжсэн үү, дэмжиггүй юу?